ингээд сангийн яамныхыг харсан ч гэсэн тэр тухайн үед энэ боловсруулын зээлийн сангаар очиод суралцаад сурж мэдсэн зүйлээ төр дэжилж яг тухайн үеийн 12 он хүртэлх одоо тэр журмынхаа дагуу 5 жил ажиллаад зээлээ тэглэж өөрийнхөө хувь нэмрийг оруулсан хүн зөндөө бий. Ингээд яг энэ зориг нь яг юу юм бэ? Улс орондоо зөв үеийн мэдлэг, ноу-хав, чадвартай хүнийг авч ашиглая гэсэн ийм л зориг байгаа шүү дээ. Ирээдүйн үе дэлхийг үзүүлж мэдлэг мэрэгжилтэй болгоод тэрийг нь эх орондоо ашиглая гэсэн ийм зориг байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ зорилгоос бол бид гажихгүй цаашаа явнаа. Тэгээ буцаах бодлогыг наривчлая гэдэг чинь энэ. Чөлөөлөх бодлогын наривчлыг хэнт ч ойлгомжтой болгоё. Зээлээ авахд ч гэсэн хүнээс хамаарх хамаарлыг нь эрс бууруулах, багасхий гэдэг нь бидний бодлого. Тийм учраас энэ бол боловсруулын зээлийн сан Монголд явж байгаа сангуудаас хамгийн амжилттай ажиллаж байгаа, хамгийн шударга, хамгийн ил тод нээлттэй гэсэн ийм л зүйлээр бид аваачна. Хээрийн галуу нисэн үлгэрх газраас хүний хүү эрдэм өртлөн ирдэг. Энэ одоо боловсруулын зээлийн сангаар ингэж ийм одоо эрдмийг өөрчилж ирсэн хүмүүсийг бид үгүйсэх бодлого огт барихгүй. Энийг бол хариуцлагатай хэлье. Дүрм журмаа барина. Зарим нэгэн одоо нийтээр яваад байгаа нэр тэртээ тэргүй журмдаа өөрөө яг ингээд тэнцээгүй хүмүүсийн эдгэр ярилцлагууд нэлээд явж илээ. Бид ийм дээр хатуу зогсноо. Яг л дүрм журмын баримтлал буцаалт төр ч гэсэн хариуцлага нэхэн амун одоо үр дүнг нэхнээ. Ийм бодлого барина.